Сайн байцгаана уу амьд өгчүүдээ. Та бүхэндээ эзэн өдрийн мэндийг хүргэе. Амьд өгөөний мэдээ шүнийн залбирлын мэдээгээр эхэлж байна. 5 дугаар сарын 7-ны баасан гарагт болсон шүнийн залбирлын зөвлөлд 60 гаруй төлөөчид хүрэлцэн ирж, улс үндэстнийхээ төлөө залбирахын зэрэгцээ. Бурхны өвгнээс хамтдаа суралцсан эзний өмнө даруй сэтгэлээр нэгтцгээсэн юм аа. Тэгэхээр Монгол даяар бас эзний хаанчгийг тунгалж байгаа христийн бусад сүм чуулгуудын талаар залбирах цаг байна. Тэгэхээр улс үндэстнийхээ төлөө, тийм ээ, өдөр төлөө, төлөө, ар гэм хийхээ төлөө залбирах юм. Бацаа залбирах цаг байгаа. Тэгээд сайн хоп номын 8 дугаар бүлэг дээр хэлсэнчлэн өдөр анхаарлаа Есүсийн төлөө үйлчлэхэд түүний өнөөдөр тань хандан хэлэх тань хандаа ухааруулж өгөхтэй Тэнгэрийн хаанчгийн үндсийг эргэн хайсан юм сэтгэлээр өдөр түүн хандан залбирцгаа. Амен. Бурхны нүрийг эрэлхийлэн түүний хүсэл дотор амьдрах хүсэл тэмүүлэлээр дүүрэн итгэгчдийн маань дээр Бурхны амар тайван болон түүний ивэл хөрөл дүүрэн байх болтугай. Сайн байна уу? Би Амин гол үлчийн сургуулийн 2013 оны төгсөгч байна. Тэгээд би Есүс итгээд 9 жил болж байгаа. Тэгээд Есүс итгээд удааг байхдаа заавал биелэн сургууль сурна гэж дотроос бодож исэн. Тэгээд энэ хүсэл бодол маань 2013 он биелэгдсэн. Тэгээд Бурхныг илүүх таньж мэдхийн төлөө энэ сургуульд орсон. Тэгээд энэ сургуульд ороод миний амьдрал, миний зүрх сэтгэл дотор исэн хандлага, зан чанарууд өөрчлөгдөж, тэгээд зөвхөн хувиа хичээсэн амьдрах амьдралаар амьдрах биш, харин бусдын төлөө үйлчлэж амьдрах нь бас үнэхээр гайхалтай маа гэдэг бас энэ үйлчлэн сургууль сурж байх хугацаанд ойлгосон байгаа даа. Тэгээ та бүгдийг бас уриалж байна. Тэгээ энэ сургууль сураад үнэхээр та нарын амьдрал, харгах хандлага, тэр зүрх сэтгэлийн маш олон зүйлсүүд эдгэр чөлөөлөгдөж эзэн тэр бүхнээ дамжуулан хатарших болно. Амьд өгөөний мэдээ зарлал мэдээгээр үргэлжилж байна. Агабапсын цасны баяр 2-р сарын 8-наас 22-ны хооронд дэд бүсүүдийн хүрээнд зохион байгуулагдана. Та цасны баяртай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг дэд бүсийн ахлагч нараас аваарай. Одоо манай чуулганд анх удаа ирсэн зочид болон эсийн бүлэгт хараахан хамрагдаж амжаагүй байгаа гишүүд анхаарал хандуулна. Та цуглаанд уусны дараа 2 давхурд байрлах сургалтын А тахимд хүрэлцэрнө. Бид танд Есүс Христийн тухай болон сургалтынхаа талаар эзэн бүлгүүдийн цагийн хуваарийг танд танилцуулах болно. Ингээд амьд үгийн мэдээнд анхаарал хандуулсан танд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзцгаая. Ирэх 7 өдрийн таны ажил үйлсийг Бурхан эзэн ерөөх алтугай.